эрдэнэ тухай хууль дагуулж оршиж 24 онд хийх чагсаалтан дотор ерхий сайд Өмнөгов аймагт энэ хавар очиж ажиллахдаа хэлсэн амлсан зүйлүүдийг дутуу тусгацсан байх юм аа. Энийг нэг мөсөө одоо нэгэнтээ амлаад хэлээд ингээд ард олны өмнө алга ташуулаад ингээд хэлцсэн юм ингээд заримын чавчаа айчих. Энийг одоо гүцээгээд тусгачих юм одоо боломж байхгүй юм уу? За, энэ сайдрын багцыг энэ байнгын хорооны хурал дээр жоохон задлж сонсомоор байх юм аа. Тухайлбал хүн сөдөө аж ахуйн үйлдвэрийн сайд төсөв дотор сайдын шууд гэдэг тэгээ 311 тэрбум гэж тавьсан. Тэгээ доторхон энэ юунд байгаа юм гэдгийг үзэхлээр одоо байхгүй юм. Энэ өнөө ерхийлэгчийн санаачилсан хүнсний хангамж гэдэг одоо энэ чиглэлээр аймаг орнотгууд юу хийх юм? Шинэ хөрөнгө оруулалт энэ хасаа хайдсан. Өөрө шинэ хөрөнгө оруулалт өөрө хийх гэхээр тэр ийм дахиад болохгүй гэж хаадсан. Тэгээ энэ хөдөө аж ахуй энэ хүнсний хангамжийн чиглэлээр юу хийх нь мэдэгдэхгүй. Нэг ийм бүрхэг одоо юм болчиход байх юм аа. За мөн одоо тэр түрүү би бас асуулт дээр асууж ирсэн. Тэр сумын нэг хэдхэн төрийн албаа, үйлчилгээний албаа хаагчдыг энэ төрийн албаныхаа тухай хуулийг ТЗ-ийн тэр нэмэгдлийн орон нутг нь орон нутгийн нэмэгдлийг иргэдийн хуралд нэрхийн өгч байгаа бол ингээд түүгийг хаяад яах юм бэ? Түүгийн нэг мэс оруулаад ингээд яв. Тэгээд чадалтай өгдөг орон нутг нь өгөөл ингээд цааш та нэг нэгэрийн нэмэгдээл ингээд өдөө орон нутг ажиллаж байгаа хүмүүсийн чинь бас нэг нийгмийн асуудал нь орон нутг нь өөрөө хариуцаад ингээ шийдэх боломж нь бүрдээд ингээ явчих юм биш үү? Тэгэхгүй бол энэ орон нутгт өдөө суманд ялангуяа ажиллах юм төрийн үйлчилгээний аймгийн төв шалгаа авахгүй хүн байхгүй болчлоо шүү. 4-500 мянган төгрөгөөр. За мөн одоо дараагийн санал энэ орон нутгт шинэ хөрөнгө оруулалт өөрөө орлогоо босгоод давуулж олоод ингээ хийх боломж нь одоо нээгээд өгч ийм одоо зүйлийг одоо нээгээд өгч юм хэрэгтэй байна. За тэр бас мэрэгжлийн хяналттай холбоотой нөгөө хяналтын байгууллагын байгуулалттай холбоотой зөндөө олоод байгаа хууль тогтоомж зөрчицсөн учраас энийг эргэж хармаар байна. Хуульдаа нийт сүлж энэ дагсан хуулиудаа бас оруулж ирмээр байна гэсэн ийм одоо саналуд байна. Тэгээд аймаг энэ яамдуудыг нэг цахимжуулаад нэг ижил одоо цахим програм аппликейшн энэ тамгын газрууд нь нэгтгээд тэгээд энэ дээр одоо нөгөө Засгийн газрынхаа ханал шинжилгээ, нөгөө мөрийн хөтөлбөр, хөгжлийн бодлогынхаа баримт бичгийн хэрэгжилтийг нь одоо нэг ижил жигд форматаар авчдаг ийм хөнгөн шуурхай цаг цав цаас арал хэмнэлсэн ийм ажлыг бол бас ирэх он заавал одоо хийх шаардлагатай байгаа. Өнөөдрийн байдлаар бол яам аймагуд бол өөр өөр төрлийн одоо програм өөр өөр кампанаар чуунагжээр хийлгээд ингээд явж байгаа. Үүнийг одоо цэгцлээд нэг юунд оруулчихвал одоо зүгээр байгаамаа гэсэн. За ийм л одоо саналуд байна аа.